Нэвтрүүлгийн ивент тэтгэгч танаас ч хурдан хялбар Social Pay. За, намайг би 101 эмч идэвхжүүлсэн зүрхний эмчид. Тэгэл нөө зүрхний эмч бүх ингээд бичлэг нэг юунуудыг хараал тэгээ хажууд нэг оюутан суучихсан, дадлагын оюутан, тэгэл ингээд харж ирсэн. За, ингээд биш юугаа сайн хар, хүнээ сайн хар, ингээд зөвлөгөө өг гэл тэгснэ. Нэг эмч. За, миний хүү, чиний зүрх том байна. Тэгээ чи хүн төмөр өргөж болохгүй шүү, барилддаг юм шиг байна гэл тэгэхгүй тэгэхээр. Үгүй, би барилддаггүй, компьютер харж суудаг шүү дээ. За, тэгвэл хүн програм дээр битгий ажиллаарай гэсэн. Яа. Лаг эмч вэ те? За. Сэргэлэн оюутныхаа хажуудаас муу харагдахгүй гэдэг. Үзээд. Хүнд програм дээр ажиллаарай гэж. Дээр л тийм дээ те. Бүр аймар хүнд тоглоом тоглож PUBG хийж байгаад өгчүүл бас зүрхэнд муу юм те. За, 100 мянган төгрөгтэй. За, Баринзай. Үргэлжлүүлэх үү? За, үргэлжлүүлье. Тарилаа буусны ард бол зай байр нь 30 метрийг цээдэж те. Тэг, би угаасаа бас нэг юу цахилгаан тээвэрлэж ажилладаг. Тарилаа буусан. Зай байрны Баринзай. Тэрнийг бол компьютерээр хараа сууж идэх хүн. Аа, за. За, Баринзай, тэгэхээр цаг явуулах уу? За, явуулъя. За, цаг. Манай ээжийн талынх нэг хулган гэж хэлж болдгоо нөгөө хочд учраас. Тэгсэн чинь манай ээжийн талын нэг дүүгийнхэн хүүхдийг ингээл өшиглүүлж уншуулдаг байхгүй. Тэгсэн чинь ингээл гарчиг уншиж байсан чинь хулган гээ гараад ирдэг гэсэн чинь хуу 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 гэсэн биш ээ 100 100 100 гэсэн. Яагаад хулган гэж хэлж болдоггүй? Үгүй, тийм хочтой байхгүй нөгөө нэг дээш нэ тийм юу. Дээшиг юм. Тий. За. Тийм хочтой. Хулган хэний хүүхдүүд хүүхдүүд гэж ярьдаг байх тий. Тий. За, 300 мянган төгрөг. Зурам гэж юу? За. Цаасаа хараадах тий. За, 500-ын төлөө явах юм уу? Үр удамд нь хүртэл дамжсан байж тээ тий. Хулган. Хулган. За, нэг үзээд алддаг юм уу? За, амжилт хүсье. Цаг. За, бид нар нэг оюутан байгаад нэг дадлагаар тамсаг бүлэгт очсон. Тэгээд ингээл оюутнууд бүгд танилцаад нэг захирал нар ирэл танилцдаг байхгүй. Тэгэл чи хаанах юм, чи хаанах юм гээл нутаг усаа хэлээл танилцсан. Тэгсэн. Манай оюутан ингэ мэнд чи хаанах юм чи Өвөрхангайх гээл гэж. Танай Өвөрхангай чи дандаа гаа гэж ярьдаг үстэй гээл гэж. Үгүй ч тэгж ярьдаггүй шүү дээ. Чи тэг аль сумынх нь гэж. Тархтын задлах 30 устай гэсэн. Тэгээд манай нэг хамаатны юу залуу байдаг. Тэгээд бид нар самранд явж байгаад мод руу авирч байгаад уначихгүй. Тэгээд унаж ирээд ийм ацтай модон дээр салтаар унтсан. Тэгсэн уйлал яа агаа миний нэг төмсөг алга гэж агаа нь өмнө тайлсан хааш хааш орч хааш орч хааш орч гэдэг. За, цаасаа хараадах юм. Оо, биш биш. За. Нэг автобусны онгой гялзалч. Автобусанд нэг ямар эвгүй бэ чи, ямар амар санагдав. Ярилцуулч. Юу гэж байгаа юм бэ те? Автобусны онигоо гялалзуулч. Хоол моол хийх гээд байгаа юм уу хайш? Яа, амар сандардаг. Нэг онигоо гялалзуулна чи юу вэ? 10 секунд үлдсэн чи автобусны онигоо гялалзуулч. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mobicom хайр түгээе. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Зөв брэнд. Өдөр бүрийн зөв хэрэглээ, зөв Монгол брэнд.